За сайн байна. 12 дугаар сарын 1-ний техник шинжилгээ та бүхэнд хүргэж байна. За дэлгэцээр Евро USD 1 цагаар харагдаж байна. За өчигдөр холбооны нөөцийн сан, Европын төв банк, Швейцар, Япон, Англи, Канадын 6 төв банк хамтарсан мэдээлэл хийснээр евро маань бараг интервенц хийсэн шахуу 230 пипний дээш өссөн. За энэ бол техник шинжилгээг маань бол нэлээд сэвдээ тавьцсан гэсэн үг. За тэгээд бидний дээр дурдж исэн 35.00 гэдэг цэг дээрээс үндсэндээ. За эндээс өссөн гэж үзэх юм бол 35.00 гэсэн цэгээс үндсэндээ 38% агшилт хийчихэд байна. За эргэж орж ирээд 34.00 за жоохон тогтвортой явж байна. За одоо эндээс унаа гэж үзвэл ихний ээлжинд 34.00-оос ихний ээлжинд энийг шалгах хэрэгтэй. Дараа нь 33.50 гэсэн цэгийг шалгах хэрэгтэй болно. За өсөж байгаа тохиолдолд эргээд энэ 35.00 гэдэг цэгийг шалгана. За эндээс дээш гарсан тохиолдолд 35.60 35.50 гэсэн цэгүүдийг шалгаад энэ дээр бол 36.00 гэсэн цэг байж байгаа. Бид дөрвөн цагаар ямар шиг байдалтай зурагдаж байна вэ гэвэл ерөөдөө 32.00 дээрээс нэг томхон ярол хийгээд эргээд дэшээ явсан өндийнх юм ордлого хийж байна. Хамгийн ихний сэтгэлстэй зөвлөл ер нь евро долларын тонгийн хүчтэй resistance бол энэ цэгийг сэтлэх хэрэгтэй. Үүнийг сэтсний дараа за энэ бүсийг сэтлэх хэрэгтэй. Энэ хоёр нэлийн хүчтэй resistance цэг байж байгаа. За фунтын хувьд өчигдөр мөн 220-30 пип дэше бодлоо. Эндээс 50% рүүч үндсэндээ энд нэг шалгаж яваад, энд нэг ойгоод за одоо энд дахиад нэг байж ин да. За энэ бол үндсэндээ бас нэлээд чухал цэг болж харагдаж байгаа. Эндээс энэ бас дэше ихний ээлжинд 57.50 гэсэн цэг рүү бол явна. За эндээс мэдж байгаа тохиолдолд 56.00 гэсэн цэгийг ихний ээлжинд шалгах хэрэгтэй байна. За хэрэв энд 50% эврэж сэтлээд доош орж ирсэн тохиолдолд 56.00-оос ойгоод 56.50 орчимд 56.30-аас 56.50 орчимд нэг мөргөөд хэрэв сэтлэхгүй бол дараагийн уналт маань 56.0-оос 55.50 хүртэл уналт орж ирэх боломжтой. Эндээс дээш явж байгаа тохиолдолд 57.00-оос мөргөж ухраад 56.60 дээрээс эргэж яваад 57 хүртэл явах юм боломжтой ийм характер харагдаж байгаа. За йений хувьд бол өчигдөр бараг 80 пипер доош унж орж ирсэн. Бидний унж болно гэсэн тэмдэглэсэн цэг маань бол 77.50 77.30 хүртэл орж ирсэн. Эндээс эргээд ойно гэсэн зураас бол өчигдөр иржсэн юу бол энд харагдаж байна. Өчигдөр иржсэн. За тэгэхээр өсөлт бол ихний ээлжинд 58.20 58.45-ыг сэтлэх нь энэ нэлээд хүчтэй resistance-ыг сэтлэх хэрэгтэй болно. Ер нь йений хосонгууд ерөөдөө хаасайгүй хүчтэй resistance мөрөгчөд байгаа. За өсөж ирсэн тохиолдолд эргээд иймэрхүү хөндлөлт үзүүлж
болно гэдгийг анхаарах хэрэгтэй. За Еврочип маань 1.22 хүртэл нэлээд унаад эргэж 80 пипер татаад сая Европ нэгтгэхдээ зэрэг 50 пипер доош орж ирж байна. За энэ бол франкийн хувьд бол нэлээд хүчтэй саппорт болчиход байна. Ажмаар мэрсээр доошо байн гулсаар байгаа. За энэ 21:30-аас зөндөөс хөдөлгөөлөе. За энэ бүс бол Швейцарын төв банкыг интервенц хийх гэж хүчилж болцсохгүй юм бүс байгаа. Тэгэхэд бол тэгэхээр энэ бүсийг сэтлэх хэрэгтэй болно. За өнөөдөртөө Европ, Америк онгойлолын хүртэл унж орж ирэх юм бол эргээд эндээс дэше явах. Энэ сэтгэлсэн тохиолдолд 21 энэ бүс хүртэл унах ийм хоёр чухал бүсийг бол одоо энд дуугар тэмдэглэжээ. За алтны үед бол бас нэлээд хүчтэй өсөлт орж ирсэн. Энэ хүчтэй ресист нэлээд зузаан зурагсан ресистенсийг бол цөмд бариад гараа ивцсан. Үүний дээр энэ 38.2 гэж харагдж байгаа 1750 орчим бүсээс бол аргагүй хараад байна. За одоо эндээс унаж орж ирвэл одоо хамгийн холдоо 1700-аас 10-аас энэ ийм саппорт болж ирлээ. За одоо өсвөл 1750-аас 1760 хооронд байгаа энэ resistance цэгийг resistance бүсийг сэтлэх хэрэгтэй болно. Үүний дээр 1770-аас 80 хоорондох энэ хүчтэй resistance байгаа. За эндээс 1700-аас энэ бүсийг сэтэлж орж ирсэн тохиолдолд дараагийн хүчтэй спорт бол 1670-аас 80 хооронд хамгийн тол 1650 бүсийн хүчтэй саппорт бол энд харагдаж байгаа. За өнөөдөр үед юм байна.